За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Хуулийн төсөлтэй холбоотой 3 асуулт байгаа. За ер нь бол их хурлын гишүүд бид сонгуульд орохдоо ямар сайхан амлалтыг ард түмэндээ өгч энд орж ирдэг үлээ. Тэгээд орж ирсэн хойноо нөгөө гоё ярьсан амлалтууд бүр байхгүй. Дандаа болохгүй, бүтэхгүй, байхгүй гэдэг үгнүүдийг энэ танхимд маш их сонсдгоо. Үнэхээр ард иргэдийн нүрийг харахаас бараг ичж байна. 28 онд одоо бид нар юу ярьж очих вэ? Тэгээ 2026 оны нэгдсэн төсвийн нийт зарлагын хэмжээ 33,479 тэрбум байсан байна 26 онд. 27 онд 36,493 тэрбум болоод үндсэндээ 3,80 гаруй төгрөгөөр нэмэгдсэн байна. Энэ 3,80 төгрөгийн нэмэгдсэн одоо мөнгийг яг юунд зарцуулахаар төлөвлөж байгаа вэ гэдгийг учир сайдаас асууя. За хоёрдугаар асуулт төсвийн зарлага 26 оноос 3,80-аар нэмэгдэж байгаагийн яг хэдийг улс эх орны тэргүүлэх салбар боловсрал эрүүл мэндийн салбарт зарцуулах вэ? Гуравдугаарт нь одоо энэ хүн бүрийн амьдралтай холбоотой нэг асуудал байна. Өргөн хэрэглээний бараа үйлчилгээний үнийн өсөлт бол бүр зах замбраагүй болж байна те. Махны үн гэхэд 30,000 40,000 гаруй болцсон байна. 2027 онд одоо инфляц 7% байхаар тооцож байгаа гэсэн ийм мэдээг уншсан. За тэрийг дагаад энэ өндөр насны тэтгэврийг нэмнэ 7%-аар л нэмэх байх л та. Гэтэл нөгөө бүрэн тэтгэврийн доод хэмжээг 1.5 сая болгоо гэд ахмадууд бүтэн жил гаруйж гисэж байна. Энэ дээр манай засгийн газар ямар бодлого барьж ажиллаж байгаа вэ? За тэгээд би минутанда багтаагаад бас боловсролын ерөнхий үед өргөн бариад нэг жил болж штэ баг. Тэгээ энийг өргөн одоо хилц хэсгийн шийдэхгүй жил тойрлоо энэ багш нар асуугаад байна. Энэ дээр бас бямцх цайд дарга нэг хариу өгөөрэй. Би бол одоо 3 даргын нүр үзлээ. Амар ясгалан дарга үед өгсөн. Тэгээд учрал сайд болсон. Тэгээд дараа нь бямцх дарга болсон. Тэгээ энэ хуулийг бараг хилцэх шаардлагагүй гэсэн бараг тийм хариулт надад өгсөн. Яг тэгж надад санагдсан шүү бэмцэх дарга. Тэгэхээр би одоо багш нарт хэлээд өөр одоо тэмцлийн акц зохион байгуулах юм уу яах юм? Өчнөө олон мянган багш нар чи энийг хүлээгээд жил гарan хүлээгээд сууж байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр бас та хариулт өгөөрэй надаа. За, ерөнхийдөө хариулъя. Нийт зарлагын өсөлт 3.5 их 80. За суур зарлагын өсөлт бол 2.6 их 80 байгаа. Тэгэхээр та бол одоо нөгөө зарлага өндөр болоод юунд зарцуулах вэ гэдэг нь. Жишээ нь багш эмчнэрийн энэ жилийн цалин нэмэх амлалтыг эх жил үргэлжлүүлээд хэрэгжүүлнэ гэвэл 2 их 80 төгрөг хэрэгцээ. Нэмээд бид нар тэтгэврийг 10% нэмэхэд шүү дээ. Одоо 7 сарын 1-ээс 6 сарын 1-ээс энэ оны дуустал нэмэхэд 10% тэтгэвэр нэмэхэд 300 тэрбум. Иргэжил бүтэн нэмэхэд 600 тэрбум. 2.6 их 80 байхгүй. Тэгэхээр суур зарлагын өсөлт чи 2.6 их 80 төгрөг гэвэл зөвхөн багш эмчийн цалин яг энэ хэвээр нь үргэлжлүүлж иргэжил нэмэл тэтгэврийг 10% нэмэхдээ энэ зарлага ийм байдалтай бол байгаамаа. Тэгэхээр ер нь иргэжил бол хөрөнгө оруулалтуудаа хойшлуулах танах байдлаа шийдэх ёстой. Монгол улс бол төрийн байгууламжийн хувьд нэгдмэл улс. Нэг төсөвтэй. Тийм учраас байгаа зүйл маань ерөөсөө л энэ төсөв маань нэг ийм нөхцөл байдалтай. Тэгэхээр үүнийг бол бас бодит бас үнийг хэлэх ёстой байхаа гэж бодож байна. Тийм учраас шаардлагагүй хөрөнгө оруулалтыг хойшлуулах арга хэмжээнүүдийг бол үе шаттайгаар аваад явж байгаа. 31-нд хуулиараа хаагдана. За ингээд шаардлагатай бол төсвийн тодтголыг бариад за энэ зардлыг бууруулах, хэмнэлт хийх, за энэ агентлагуудыг нэгтгэх, нийлүүлэх ийм дөрвөн өөрчлөлтүүдийг одоо хийнэ. Энэс өөрөөр бол одоо цаашаа бол энэ алдагдал 2% байгаад энийг цаашаа бол дийлэх хэрэггүй. Ийм хэмжээнд бол байгаа шүү. Тэгээ ер нь мэдээж энэ pop амлалтууд бол ер нь өнгөрсөн хугацаанд л энэ байдалд хүрэгдсэн юм байл л дээ. Тэрнээс биш 10 жилийн өмнөгтэй харьцуулахад манайх ч одоо барыг дотоодын нийт бүтээгдэхүүн ч одоо 4-5 дахин өссөн шүү дээ.
бид нар чи 15 6 онд 20 30 хүрэхгүй л их 80 GDP ярьдаг байсан. Өнөөдөр чинь 90 рүү хүрчлээ. 89.9 энэ чинь 100 их 80. Энэ жилийн төсвийн хүрээнд чинь 115 их 80-ийн GDP нийт үйлдвэрлэл бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэдэг ингээд тооц. Маш одоо томорж байгаа шүү дээ ер нь бол. Тэгвэл төсвийн сахилга бод хариуцлага гэдэг зүйлийг алдсан. Тэгээ тийм учраас бол би бол мөнхтөө гишүүний энэ гаргаж байгаа санаа зовж байгаа зүйлийг бол бүрэн дүүрээ ойлгож байна. Тийм учраас манай засгийн газрын бодлого бол сайн ажлуудыг өргөжлүүлнэ. Үргэлгэн зарсан шаардлагагүй хөрөнгө оруулалт төслүүдийн гоё нэрний цаана нуугдсан байгаа зүйлүүдийг зогсооно. Түүнд одоо танил тал элдв юм байхгүй дээ. Одоо тэгээд ажиллаа л ийдаа л гэж бодож байна. За энэ хоёр сайд нэмж хариулъя. Хүний хөгжил засгийн газрын бол тэргүүлэх чиглэл үүн дотор боловсрол одоо онцгой анхааралтай байгаа. 91499 багш ажилтан 5 сарын нээс цалингийнхаа нэгдсэн сүлжээ тавьж нэмэгдсэн цалингаасаа нэмэгдлээ авахаруулж байгаа. Жирэмсний амралт, хүүхд тасрах, эрүүл мэндийн чөлөө авах, тэтгэвэр тогтоодох, зээл тусламж хамгаалах, виз мэдүүлэхэд учирдаг эндгээр саад татгарууд нь зэгцэрж байна. За бодлогын өрөөнд 37 цэцэрлэг 57 сургууль, аймаг нийслэлийн бүсгүүдэд олон улсын хөтөлбөртэй төрөлцсөн ах сургуулиуд, Google-ийн нэрмжит сургуультай болох Chromebook угсрах үйлдвэр байгуулах зэрэг төслүүд эхэлнэ. Нэг багшид нэг хиймэл оюун туслах ийм одоо томоохон бодлогын арга хэмжээ явагдана. За боловсролын хөгжлийн боловсролын зээлийн санг, боловсролын хөгжлийн сан болгон өөрчлөх бодлого хэрэгжүүлнэ. За дээд боловсролын сургалтын байгууллагын суралцагч, ажиллангаа сурах, суралцангаа ажиллах боломжийг бүрдүүлэх зэрэг ийм бодлогын арга хэмжээнүүд төлөвлөгдөж байгаа. Гадаад зээл тусламж, эрүүл мэнд боловсролын салбарт хамгийн одоо олон. За гүйцэг хариулжээ. Болцсон уу? За мөнхтөө гишүүнээ таны асуултанд хариулъя. Та боловсролын ерөнхий хуульд нэмэлт төрс оруулах тухай хуулийн төслийг өргөн бариад жил гаруй болж байгаа юм байна лээ. За би бол улсын хурлын дараагаар томилогдоод нэг сар гаруй хугацаа өнгөрч байна. Таны хуулийг бас судалж үзсэн. Улсын одоо төсвийн ачааллыг, зардлын ачааллыг 2 их 80 төгрөгөөс нэмэгдүүлэх, улсын төсвийн зарлагын 20-оос доош хувийг боловсролын систем зарцуулах, дотоодын нийт бүтээгдэхүүн 7-оос доош хувийг боловсролын систем зарцуулах ёстой гэсэн юм агуулгатай хууль юм байна лээ. Тэг өнөөдөр бас нөгөө төсөв эдийн засгийн нөхцөл байдал маань ямархуу байгаа билээ. Төсвийн нийт зардлын 90 орчим хувь нь урсгал зардал болцсон. Урсгал зардал дотроо урсгал зардлын 70% нь одоо цалин хөлс урамшуул болцсон. Ийм байгаа үед одоо бас нэлээд том одоо төсвийн бодлогын томоохон шинжилэлт хийхгүй болвол хөрөнгө оруулалт хийж, бүтээн байгуулалт хийж, эдийн засгт хэлэн ажлын байр нэмэгдэнэ, ард иргэдийн орлого сайжирна, аж ахуй нэгж бизнес манаас орлоготой болно. Энд бас нэлээд тийм сөрөг нөлөө үзүүлэхээр хууль байна гэж одоо харагдаж байгаа. Гэхдээ одоо төсвийн хүрээний мэдээлэл хэлцэж байгаа юм чинь энэ үед энэ асуудлаа хамтдаа хэлэлцээд болохгүй шийдэх ёстой, шийдэх ёсгүй гэдэг бас энэ төсвийн хүрээний мэдээллийн үед бас хамтдаа хэлэлцээд бас тодорхой шийдэл гаргах нь зөв баха. Улсын хурлын гишүүд бас нийт иргэн улсын эрх ашигыг эрхэмлэлээ гэж тангараг өргөдөг. Тийм болохоор биднес улсын эрх ашиг энэ том бодлого, том зорилго бас улс орныхаа эдийн засаг төсөв даах ачаа гэдэг нь бас сайн бодохгүй болвол нэг хүнжлийнхээ хэрээр бас хөлөөж ихгүй болвол юу гэдэг юм. Саахан амлаад байдаг, шийднэгээд байдаг, эцэст нь одоо бидэнд өгөх орлого, түүнийг санхүүжүүлэх зардлыг санхүүжүүлэх тийм орлого байхгүй. Ийм үед одоо бас бүгдээрээ тал талаас нь зөвхөн одоо юу гэдэг юм амлах биш, ачаа өөрч хийх нөхцөл бололцоо. Та бас нөгөө талд нь төсвийн орлого ингэж нэмэгдүүлээд энэ нэмэгдүүлсэн орлогоосоо ингэж энэ зардлыг шийдээ. Ийм асуудлыг тийм өшөө одоо боловсролын салбарт үр ашиггүй зардлуудыг ингэж бууруулад өөрөөсөө боловсролын салбарын одоо ажилтнуудын цалин хөлсийг нэмэгдүүлээ гэх мэтээр одоо бас тодорхой шийдэлтэй орж ирэх бас ярьж болох баг. Гэхдээ нэг их хурлын гишүүд хэлэлцгүүдээ шийдэх боломжтой баха. Хэлэлцгүүдээс анхаарах хэрэгтэй баг. Иймэрхүү байдлаар одоо ярилцаад явах хэрэгтэй болов гэж бодож байна. Тийм болохоор төсвийн хүрээний мэдээлэл хэлэлцэж байгаа үед таны одоо хуулийн төслийг бас энэ
асуудалд оруулаад бас хамтдаа ирээд явчихъя гэсэн юм саналтай байна.